Сайм битгэнөө Pink Talk TV-д давтамярл өнөөдрийнхөө дугаараар та бүхэндээ зориулж Joker хэмээх гол дүрийн гарал үүслийн талаар сонирхолтой баримтуудыг дэлгэх гээд бэлэн болгоод байна. Урд өмнө та бүхэн Joker гэж яг хэн болох хэрхэн бүтсэн талаар бодож байсан лээ тдэ. За тэгвэл анх Todd Phillips 2008 онд The Hangover киног бүтээж найруулгачар нээрлэгчээр нь. Энэ хүү кинонч мого амжилтыг дагуулсан. Яг энэ цаг мөчөөс 10 жилийн дараа тэрээр The Joker хэмээх киног бүтээж найруулгачар нээрлэгчээр нь. Өөрөөр хэлбэл алдарт ай комик номын цуутаа гимт хэрэгтний талаар бүхэл бүтэн киног Joker зориулан бүтээсэн гэсэн үг. Энэ хүү кинон маш их амжилтыг дагуулсан. Яагад энэ сэдвийг сонгосон бэ гэж юу? Өчрөн дүүний маскнаас л бүх зүйл эхэлсэн. Яагаад тэрээр инеэмсэлсэн нүртэ байдаг юм бэ? За тэгвэл бүгдээрээ нүрэндээ инеэмсэл тодруулад тохлон суулж таалан сойрхноо. Let's put a smile on face. a smile on face. За тэгэхээр Joker буюу энхүү гол дүр нь Bill Finger, Bob Kane болон Jerry Robinson нарын бүтээсэндөө 1975 оны дэ Amazing World of the Comics зүгсэнд Робинсон, Джокер да бол энгийн нэг устгаад да алга болох гемт хэрэгтэн эсвэл дээрэмжигч биш юм, харин Бэтманы хүчийг өргөлдч сорих гол дүрийн хорон санаатай юм гэж хэлсэн байдаг. Тэрээр хамгийн анх Джокерийн хүзэр дээр ихэвчлэн оргиг гаргаж ийсэн. Тэгээд анхудаа Джокерийн хүзэрийг атгаад надад хараад ларишгүй сэтгэлүлттэй юм, юр булсан итгээд мартад төшгүй нэгэн хэрэгтэй гэж хэлдэг. Харин Бил Фингер хэлхэтэй Робинсон над дээр ирээд Джокэрийн хүзрийн анхны сгэж норгийг харуулсан. Тэгээд ч Джокэрийн хүзрийг анхаарахад Джокер шиг огтхонч харагдаагүй. Харин яг л айлалагч шиг харагдаж байсан. Гихтээ надад тэр үед Виктор Хюгагийн зохиолын Голдүр Гүмлэнний дүр төрх сананд босон. Тэгээд би Гүмлэнний зургийг дастаад бооб дөгсөн. Гүмлэнний дүр төрх илүү хагас сэрцгээсэн. Харин бооб Тунны царин дээр ажиллаж, алиалагчид дүргийг гүмлэн дээр нэмж өгсөн ингээд л бидний мэдх жокер бүтсэн. Тэгэхлээр энд хин нэгэн гүмлэнийг яг хин юм, юу юм гэж асуух байх. За тэгвэл бяцхан тайлбар оруулъя. Гүмлэн бол ээмсгэлэн царигаараа алдартай болсон нэгэн эмгэнэлт хүдгийн гол дүр юм. Тэгвэл гүмлэн ягаад энэ дүр төрхийг олсон юм бол Бүлэг хоёр наста байхад нь хэсэг дээрэмждэгтэн бүлэг насан туршид нь алиас алптай байхаар зэрэмдэглсэн. Өөрөөр хэлбэл бяцхан хүүгийн нүрийг хүчээр инеэмсгэлж буй мэт болгож ойж мис ажилбар хийсэн хэрэг. Энд хүүг ямар зоригтой зэрэмдэгсэн юм бол гэж гайхаж болох юм. Тэгвэл та хүний зөв парк гэж сонсон л байна. Яг л амьтны хүрээлэн гэдэгтэй ижил гихтэ нэг ялгаа тэнд хүмүүс амт шиг хоригддгд. Мернэм 170 оноос хүний зөв баг Европ дэлгэрч олон хүний анхаарлыг татаж алдаршиж эхэлсэн. Тэнд өрөмс зөрхтэй айл өсөл ямар нэгэн байдлаар гуймшил шиг зэрэмдэх болсон хүмүүсийг хорьж, яг л амын шиг тоорндхийн бусад хүмүүс гарч гайхширч шагширдаг байлаа. Мөн Сиамын хэрвд болон бусад өрөмс зөрхтэй хүмүүсийн цирк гэж хүрдэл байсан байна. Үүнийхээ төлөө үзэгчдэн зөв парк болон циркэд мөнгө төлөнө. Им зарлагтай зарим эрүүл сарлуу хөтөчдийг зэргэмдэглэж өзөр болгож төвний цирк эсвэл хүний зөөв парк зарж мөнгө олдог дээрэмжт химбүлек хүртэл үсэд байсан. Тэвгэл зогёлж маань 1870 онос Европт дэлгэрж эхэлсэн хүний зөөв парк болон Ат сөнийн урсгалын золиос суулсан гимгүн хүмүүсийн талар зохиолтой шигтгэж өгсөн гол дүр гүмлийн. За за тэгэхээр нэг бодит үнэн гэвэл жокер хизээж өөрүн жинхэнэ гарал үүсэл эцэг их баг насны амьдрыгха бодит үнэг хиндэж хилж байгаагүй. Хэрвтэрэр энэ тухай ярах ил юм бол толгойн иргэм түүгий бонгнохон хугацаанд л хилдэг. Тэвэл Joker яагаад Joker болох замыг сонгодог вэ? Joker-ийн жинхэнэ гарал үүслийн төгөндө килийн Joker хамгийн их маргаан дагуулсан алтртай төгөөдийн нэг. Энэ зурвалд Joker 2009 оны Joker киноны Joker-тэй ерөннө алд өстэй гэж хэлж болно. Энэхүү комик номонд төрэр комеди юмсэн бөгөөд эхнэртээгээ амьдэрдэг. Эхнэр нь нэ жирэмсэн болсноос хойш гэр бүлээ тэжээхин тулд уулам хичээж амьдрах болно. Тэгээд нэг л өдөр red хөх буюу улай амалгатай ирэмшиний үрдд орхоор шийдвэрлэж дээрэмжэн дээрэм болох замыг сонгодог. Яг энэ мөчд түүний жирэмсэн ихнэр бусдын гашт харамсалтайгаар амиа алтна. Тэрээр дээрэмчэн болж Батмайнтэй тулдаж байхдаа том контейнер дүүрэн химийн хүчилтруу ундаг бөгөөд тэндээс гарч ирэхдээ бүхэлдээ оохд өөр хүн болон өшлөгдөж жинхэнее жокер болно. Ногоон өстэй улаан уруултай цагаан царатай итгээд дүр дүрхтэй жокер Өөрөөр хэлбэл Аалын мөр зохиолч 1986 оны The Killing Joke-ийн жокерын гарал үүслийг илүү эмгэнэлтэй болгосон гэж хэлж болно. Инеадмийн комедиан болох Гараанда бутлгуудж жирэмсэн ихнэрийн гинтийн үхэл түүний гимтрэгдэн болох сонголт хийх замд нь хөдөлдөг. Санах байгавал Dark Knight-д гардаг жокерын дүр Харви Дэндиг өөр төгөө ижил төвшөнд аваачдаг. Dark Knight-д гардаг Harvey Dent хотын бүх гэмт хэрэгтüнтийг барьхад тусалж баатар болдог бөгөөд хотын бүх хүмүүсийн хайр их татсан баатарлаг нэгэн байсан бол нэг л өдөр хайртай эмэгтэйгээ Joker-ийн хорн мө төлөлгөнд үгилт тайсан. Өвнөөсөө бүлж хоёр цайзтай хорон юм болон мөнхн болон яг л Joker-ийн үстдэг нэр. Тэрээр ямар ч хөл ертөнцөд чин сүрэлэм, сэтгэл хөдлөм өдрөд өхиолдох тэр мөчөд чи хим болон өрчлөгдөх бол Ирт орой хизээний нэгэн цагт хүн бүр 4, 4, хүнд хэн сонголт хийх мөчдөө тулгардаг. Үүн дээжилт үйл явдлын амьдралтан тохиолдсон мөчд байтменч тэр жокерч тэр өрсдийн замаа сонгосон. Байтманд эцэг ихийн хөл хүнд тусдаг бөгөөд тэрээр царсан баг баг хинжтэй баг өмсөж нөмрөг зүн гемт хэрэгтнүүдтэй тулалдахаар шийддэг. Үүн дээжилт жокерч бас өөрийн сонголтоо хийсэн. You are complete. Мээ За тэгэхээр саяхан гарсан Батмандэр Жокер гарна гэдгийг бид бүгд л бичлэг цатваас өмнө сонсож бас хүлээлттэй байсан. Найруулагч Мэт Ревис Батманы төсгөл Жокерын сгийгч мөн оролцсон байгаа гэж хід хідэн ярьсгандаа орж байхдаа хэлж байсан. Гэтэл түүний хийсэн Жокерын сэг Батмандэр киноноос хасагдсан байсан ч эцсийн 5 минутын бичлэгт дадрам байсан. Яг л матрэрсийн яажлгандаа тухан жокер хискиг дürсэл хийж байсантай, ээжлвэсэн. Батмайн алтгүй байгаа цурал алуурчнд бохимдож гаднаас тусламж хүсгий хүздэг. Ингээд эцэстэн жокертэй уулзахаар шийдэн, Батмайн шоронгийн уулзалтын өрөөнд орч жокертэй нүүр тулна. Батмайн царай харсан жокерийн ихний үг. Дэхирийн өгнёс Батмайн жокерийг шоронт хийснэс хойш уулзахаар нэг жилийн дараа ирж байгааг илтгэж байна. Джокер зүгээр л суугаад Батманы зөвлөсөн файлуудтай танилцаж 2 минут өнгөрсний дараа хуруугаа тавиад түүний асуултанд хариулдаг. Джокер хэлэхдээ "Энэ залуучны фэн бололтой. Чиний хийж байгаа үйлс энэ хүн ирчвэж авдаг. Мөн тэр хэн нэгэн болохыг хүссэн хин чүш бололтой" гэж хэлнэ. Эцсийн Батманыг утсан бол Джокерийн хэлсэн бүхэн үнэн болох нь киноны төгсгөлд гардаг шүү дээ. Тэрэр хэн нэгэн болохыг хүссэн хин чүш байсан бөгөөд Батфайны фэн мэдэг магдгүй энэ болсон ярэг киноны эсгээс хассан шалтгаан нь киноны төгсгөл бүхэлд нь ерөнхийдөө халуурчин хим болох талаар хэлчиж байгаа юм. Тимээс төгсгөл нь уус биш болчих юм. Тэгээд л энэ их киноны хассан байх. Өөрөөр үзвэл батмаан шиг ухаалаг мөрдөгч нэгэн хайж исэн хариулта жокрос олж мэдчих явах нь бас утгагүй юм. Мон бчлэг дээрх Джокрын дүрсийг харсан бол аим шигтэй харагддаг. Гэвч тэ царин тийм ч тодорхой харагдцгүй. Гэвч түүний усны арзааж ивгүү болсон нүүр нь бүхэлдээ жижиг соривдаар дürсэн байгаа нь харагддаг. Мөн арсийг нь харах юм бол ягч цагаан өөрөөл бодаггүй. Түүний өөрийнх нь цаон хийсэн арс мэт харагддаг. Гэхдээ мэдгүй л юм ирээдүйд дахин шинээн гарах тэр үед энэ хууж жокрын царай магадгүй илүүлон гарах байх. Гихтээ энэ ху Батмен дээр гарсан Жокерын царай New 52 Batman-ийн комик номн дээр гардаг Жокертэй ер нь л төстэй харагдсан. Түний хоёр талаас нь хусан богинохон үс болон нүүрэн дээрх жижиг сариуд нь гэдэл яг л түнти ижил харагддаг. Гихтээ энэ шинхэн Жокерын хэсэг Жокерыг өөр шин дövшнд авайцсан гэж үзэгчд үзэж байна. Тэд яг ад киноноос хасагдсан хэсгийг илчилсэн юм бол магдгүй энэ Жокер дараажийн шинэ ангидэр илүү тодор гарч ирж болох юм. За тэгэхээр Joker-ийн талаарх бичлэг маань таалагдсан бол та бүхэн лайк дараа, subscribe хийхээ битгий мартаарай. Тэгээд дараа дараагийнхаа бичлэгээр уулзацгаая. Баяртай.